Сонсогч та бүхэндээ орой мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7 хоногийн даваас баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа. Үзэл бодлон цэгцтэй үг яриа ноновчтой оройтой 225 нэвтрүүлгийн 2025 оны 4 сарын 21-ний даваа гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцаа Ами, найруулагчаар Борхогийн Чин Батнар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтрагчаар та Япон чанарыг найдвартай баталгаатай аль бие усны газраас нь аваарай. Bridge Motors, Тог туухын дэд Токио Амиртай мөнгийн бүгдэд Минобас хамтран ажиллаж байна. Тооны ангийнханд өчигдөр мэндийг хүргэе. За, бүгдэнд нь үчи мэнд, даваа гарагийн мэндийг хүргэе. За, шинэ 7 хоног маяг сайхан эхэлж байна. Тун давгүй. Тун дажгүй эхэлж байна шүү. За, яах вэ? За. За, тэгэхээр хамгийн ихэнд холбогдсон сонсогч тухайн багта нэр өгөн мөрхөн хочийг хэлж орж ирдэг лээ. За, мэдээж алтан дүүрэн болго утасныхаа спикер чихвчийг унтраах хэвээр. Дээрээс нь та радиогоо унтраагаад замын хөдөлгөөнд оролцож байгаа бол замын хөдөлгөөнд зогсож байгаад оролцох хэвээр шүү гэдгийг хэлэх нь зүв бах. Өөртөө хоч өгнө тийм ээ. За, ихний сонсогчийг авъя. Байна уу? Рамент. Рамент. Шинэ 7 хоногийн мэнд ээ. Шинэ 7 хоногийн мэнд ээ. За, сайхан амарсан уу? За. Сайхан амарсан уу? Аа, за, сайхан сайхан. За, дараа багтаа нэр өгөөрэй. Багтаа юу? Юку. Өө, юу ч гэсэн. Өө, одоо бол юу ч үс яах болсон шүү дээ. Одоо ер нь юу ч байсан дөө үрс. За за, хөвсгөр өвөл нэр өгч. Хөвсгөр өвөл. Зөвлөлтөө. Зөв зөв. Зөвлөлтөө. За, бэлнэ үү? За, л өвсгөө авъя. За. Гэ. За. Галуу ганцаараа гарцаар гараад гараад ганганан гунгано. Аа. Болцсон уу? За. Ганганан гунгано. За за. Гана галууны гуяар ганган гурилтай. Ганган гурилтай. Гулиаш байсан шүү дээ. Гулиаш ч юм уу? Галууны гуяар ганган гурилтай гүн гүнжтэй. Гүнжтэй гинэ. Араас нь гүнжийн бас идэ ичиж байгаа юм уу? Гүнжтэй гоё гулаш яа яа гэх юм. Идүүлэх юу хөө? Гулашийг харин идэхээр одоо яах юм бэ? Гуйлав. Аа. Гулгуулах юм уу? Гулгуулав. Хоолоор нь гулгуулах уу? Йоо, тийм сонир болчихлоо. Харин тийм байна. Харин тэглээ. Өсгөн жоох сонир болоо. Үйл үг нь олдож өгөх байгаа даа л та. Тий, харин тий. Уул нь гайгүй л өсгөл байлаа л дээ. Тэглээ. За, яах вэ? Зүгээрээ зүгээр. За, баярлаа. Холбогдсон баярлаа. За, баярлаа. Оройг сайхан өнгөрөөлөө. За. Эфирийн шууд тас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. Марс тэгний гусав гэж бичээнэ. А, тийм биш тий. Тийм байна. За, дараагийн сонсогч. Байна уу? Манай хошгүй байна. Тийм байна. За, багтаа нэр өгөөрэй. За, дөрөв цагийн шүүг юу юу сонсдог урлаг нэвтрүүлгээс би нэг гоё нэр авсан шүү. За. Тийм. За, ямар нэр вэ? Тэгээд юу сартай шүний Дэважин. Сартай шүний Дэважин. Тийм, гоё юу киноны тухай ярьж байсан. Тэндээс. За. За, бэлнэ үү? Мэдээ. За, чи. За, чи. Чи ахаас их. Өө, нөгөө нэг жирээ. Яа. Тараас их. Яана. Яасан айхтар. Олон таардаг жирээ. Зэ зэ ч одоо туршлагатай болцмоор юм. Олон таарсан юм. Жээ дээр юм хон байна уу? За. Жаргал. За. Жимс. Тэгээд жаргал жимс. Жаргал жимс юу гоо? Жимс. Жимсээ яах вэ? Аа, жимс дахиад нэг юм яах яваад ирдэг. За, жээ дээр бол ер нь жоохон хот болчихлоо тий. Жимс, жимсгэн. Аа, жимс жимсгэн. Яг уу. Тэрийг харин тэгээ яа. Жавцсан да. Аа. Жавцсанд яах вэ? Жигнэт. Жигнэт. Жавцантай жалганд. Жалганд. Бүр жалга руу орчлоо. Жалганд л идэ да тий. Аа, жалганд жавирдаг. Хаард өдөрсгөл. Зүгээр зүгээр. За, холбогдсон баярлалаа. Бадарлаа шүү дээ. За. Тэглээ бүр жалга руу оруулчлаа. За, оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Энэ төгсгөл үйл үг л хэцүү болчиход байгаа юм тий. Харин тийм байна. Бусдаар бол уул нь яваад байгаа юм. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. За, энтэй холбогдсон бэ. Өө би хим аа тэр шүү. Хин бэлээ? За шүү нөө. Шувуу. Би хин бэлээ гинэ. За шувуу. Амигийн багт орсон. Бэлэн үү? За бэлээ. За Д. Д. Би За. бата. Их. За бата. Б биш. Д. Дархан. А г юм уу? Д. Д. Дархан гэхэд ордог Д. Дархан Д. За. Аха. Юх вэ? Оо Дэрмээ даваад даваад дархан. Даваал давдаж жилийн жил Даваа Д дээр. даваад дархан Дарханд дандартай. дарханд дандартай дээвэр дээрээс дэвхэрч дээвэр дээрээс дэвхрээд дармаа дээвэр дээрээс дэвхэрч оо за за бэлгэдөө дэвхрээд яг уу за за дэвхрээл үлдээ дээ. Тийм. За За баярлаа. баярлалаа баярлалаа Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За. За чи би чи яваа идэх явжсэн төгсгөөгөө те. Аха. Дэрмээ даваа даваа дарханд дарамтай дайралцв. Бас болно шүү дээ. Болно тий. Энд ингэж жаргалж байгаагаас жирэмслээд жимс жимсгэн жигнүүлж жаргалтайгаар жоорлов гэсэн байна. Хүү. Тэгээ хайш жирэмсэн а яг халамжилж л байгаа юм байна те жимс Тийм өгөөд байна, тийм байна. тэрийг л жоорлоод байгаа юм байна л да. Шууд чааш нь жоорлчлаа штэ. За хамтралчаа танилцуулаад өргөжлүүлье. Та Япон чанарыг найдвартай баталгаатай албан ёсны газраас нь аваарай. Bridge Motors тогт тухын дээд Tokiko амортизаторыг танилцуулъя. За Bridge Motors компани Tokiko амортизаторыг 2017 оноос хойш албан ёсны эрхтэйгээр 8 дахь жилдээ борлуулж байгаа. За Bridge Motors компани өөрийн Suzuki засварын төв дээр үнэгүй суйрлуулалт хийгээд үйлдвэрийн баталгаа бас олгох нэ. Suzuki засварын төв болон за нэгтэй хамтарч ажилладаг засварын төвүүд нуур чадвар сайтай инженер, механикч дараа алдартай 10-аас дээш жилийн ажлын туршлагатай хамт олон байдаг. 2025 он Tokiko амортизатор Suzuki засварын төв дээр бууж байгаа юм биш үү? 2025 оны. За тэгэхээр Tokiko амортизаторыг сонгох шалтгаанаас нь танилцуулъя. Япон улсад үйлдвэрлэгдсэн 10 машин тутмын 7-д нь Tokiko амортизаторыг суйрлуулсан байдаг юм байна. За тэгээ Tokiko амортизаторыг тусгайлан бэлтгэсэн зам дээр туршдаг юм байна. Тэгэхээр машины төрөл бүр дээр туршиж одоо тус бүрт нь маш одоо тааруулсан тохиргоо хийдэг гинэ. Автомашин хөдөлгөөнд явж байхад цохилтын хүчийг нь зогсоох, зөөлөх зэрэг үүргийг гүйцэтгэснээр одоо танд бол ингээд 5 тухыг илүү мэдрүүлнэ гэсэн үг. За тэгээ автомашины гадаргуутай харьцах харьцааг зөөлөж өгдөг учраас бусад эд ангиудынхны эдлэгийг бас ингээд уртасгаад өгчдөг юм л дээ. Тэгэхээр олон улсад алдартай автомашин үйлдвэрлэгч компаниуд итгэлийг хүлээсэн итгэлтэй түнш гэж хэлэгддэг юм шүү. За эдлэгийн удаа эдийн засагт хэмнэлттэй 80 гаруй жилийн түүхтэй Япон брэнд байгаа. Хаяг байршлын Suzuki засварын төв Унжуку хүмүүсийн урд байна. Япон амортизатор хангаа отхны замын эсрэг талд нь шин зам дагуу байна. За Odd Star авто сервис болохоор сансрын Мартын 3 давхарт нь Deluxe авто центр хороол эцтэй байгаа ах нэ. Холоот хуудсын дугаар 95 5 55 33 94 7 55 33 гэсэн дугаарлал холбогдорой. Сошиал хаяг нь Tokiko Mongolia гэдэг сошиал хуудаснаас нь илүү их мэдээлэл манайхан бас аваарай. Баярлалаа хамтран ажилласан Япон чанарыг найдвартай баталгаатай албан ёсны газраас нь аваарай. Bridge Motors тогт тухын дээд Tokiko амортизатор хамтран ажиллалаа. Баярлалаа. За баярлалаа. Үргэлжлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Бэнэ үү? Яна уу? Аа орой минь Орой минь. Бэлзуухай. Тийм байна. За Бэлзуухай манай багт орсон. Бэлэн үү? Өгүүлбэр зохиоход. Билээ. За За эс. эс. Эс Тий эс үсэг гинэ. Сараа сарн сараа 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 саруу сарпан солиод солиороо. Яасан Юу гинэ? солио солиорч үгсэн мэ сая? Сарпана солио солиороо. Аа, сарпанаас Ээ. тийм ээ, тийм тийм тийм. Одоо миний хэлж сүхээ сараатай сэлмээр сэвтэй сормос Сэнсрөө. Сэлмээр сормоос уу? сормос хэрчиж болохгүй нэ гэхгүй яамар юм бэ? Сүхээ Сэнсрөө саруултай. гэж. А сүхээ сараатай а саран даваад дээр юу кө Тэгэн үү? Сэ а тэр гур хоорондоо Сэ сэтгэнс юм уу? Сэт- Гуруулаа юу? Хоорондоо юу? Гуруулаа хоорондоо сэтгэнс юм байна. Энийг л Өө, гурван хоорондоо сэтгэнэ ба явж өглөө л дөө. онцгой л үйлдвэрлэлчлээ. Сарпана солиод л галз солиорцсон тий. Тий, ахих бол өстой гоё л шүү дээ. Аа. За баярлалаа. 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 Баярлаа. За. Дархан даваа дархан дунд говьор далдгануулв. Аа? Дархан даваа дархан дунд говьор далдгануулв гинэ. А энэ болохоор дархан хүн юм байна те. Тийм л юм Дархан шиг даваа, дархан дунд говоор далдах, юуг далдах нуусан юм бэ? Нэг юм далдганаа л шүү байна. Далан задгадаас даваа дулам дархан луу давс даваа дарс дарав гинэ. Өө энэ чинь болж штэ. Төгсрөөд байгаа юм шүү. Тэгж байна. За дараагийн сонсогч. Байна уу? Байна. Байна байна. Арай Ремонт. минь Ремонт. ялбагдсан бай. Хочоо хэлээрэй. Бамбуш. Бамбууш гэсэн үү? Бамбууш. За. За бамбууш амын хичин багт орсон бил нү? За. За та хоёртоо А үсэг үг. Аа. За бамбууш хэлж байгаараа уусган дэр байвал. За. А. Одноо Одноо яах вэ? онгоцтой За Онгоцтой. ойртуу. Онгоцтой ойртов уу? Одноо онгоцонд ойртуу. онгоцонд ойртов. Юу таваас дээш өгөлбөр. Наа богинохон болчлаа. Арай богино бол. Нэг хоёр үг нэмчих үү? Олон За. онгоцонд За. ойртон ойртон очив. За чи би нэг өөр За үзэх. та Одноо одтойд орцонд олуула. Олуула юу хийх вэ? одтой орцонд Одтой олуулаа. Оцгоно уу? Гал галзуу. Олуула аа оройн аа нэг тийм аим шиг юм Тоглож аа аим шиг юм юм яриул одоо юм ярих аа. Орой Оогор гэсэн аим шиг юм чи үү дээ. Орой. Онхилтоо. Юу? очрлоо. Ооч. Аа. Оочрлох нэг газар оочлол оочрлуулж маань. Орцонд орчрлоод байгаа юм уу? Тэ. Аа тэгвэл өөр үйлчлэгийн газар чи Олон тийм байна. юу гэж болох вэ? Үйлчлэг. Орцонд Олон үндэсний хоолны газар байдаг. Аа тэгэхээр ч Тэгж олон үндэсний гэдэг. Хоолны газар гэдэг ингэ явчихж байгаа. Онгоцонд Ороомогийн- оочрлуулъя. Ороомогны орцонд очрлох юм уу? Онгоцонд ороомгонд оочрлж болно шүү дээ. А тийм байна. Очроо одноо хоёр Хоёр уу? одноо, тий хээг насаад Ойчин ойчин. оочрлоо. Очрлоо. Тэнд ороомгон дээр алаан болж байна. За бас яах вэ яах вэ болох Залуу юм те. боллоо шүү дээ. За холбогдсон баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За Энэ өгүүлбэр нь л төгсөх нь л аюу хэцүү юм байна. тий. Үг нь бол болоод байгаа юм. Байна уу? Орой минь тоолдон. Арай минь манай үе ямар гоё цоглог орж иж байна. Цоглог байна. Даваа гараг цоглог эхэлж байна да. Тийм байна. Тийм байна те. За бил нөө манай багт орсон хоёлаа. За, билээ. зохио. За. Зэ. Зэ гинэ. Зэ. Аа зараа гэхэд ордог зэ. Тий. Аа залуухан залуу аа зулаатай зайдас Зайд зайдас зуураад зуураад Зайд зурх юм уу? Зайрмаг зурж болохгүй юм ядаж. зайрмаг зуураад Зайрмаг зайдастай зайд Зайд заавал идэнгээд Зоглоо. байх. зооглоо. Аа за хөөе. Аа зэг зэгэр зандаа энэ зандаа хаяг орж ирээ. Зулаа гэж. Зулаа зулаа зандаатай замбраагүй. Ямар балаа өгөл. Зэвсгийн өө ямар сони юм бэ? Өө мэдгүй зээч ямар юм бэ? Зараатай зулаа. М зал зал залтай зулаа зараатай аа Яах юм? Зархал. зунгаар алдаж. зунгаар л да заргалдчлаа гэх юм. Ямар балаа юм. Э төгсгөл нь болж өгөхгүй байна. Зунгаар зунгаар алдаж заргалтаад зулаа зандаа зандаагаар зарааг зодголоо. Зандаар зарааг цутгал уу? Зарааг зодолч байгаа юм уу? Тийм байна. За бас Аа сайн ахтрээ. За бас За, болох юм тийм тийм. болох юм байна тийм байна. За холбогдсон баярлалаа хүн аль. Орой сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. Энэ манай хүн нөгөө охинтойгоо бүтсэн болов нэрээ. Яна нөгөө жилээс хойш. Таг бах юм те. Харин тийм. Хэн бэлээ? Энэ эннийхээ хормон дээр л Манай очиж крашлагч нь бас баг таг болсон биш. Хүн алзын Тийм крашлагч гэдэг нэг өөр хөхөн байсан. Радиогоос нэг өтөн сонсогчоо суулгачихсан. Байхгүй болчихож. За дараагийн сонсогч байна уу? Байна. Аа. Орой минь Арай минь хин холбогдсон бай. Супермен. Оо. А тэгтээ аль багт явж байгаа лээ? Энэ энэ хин Чимба ахын багт л орж. Чимба ахаа. Оо. Найруулагч ах л Супермен холбогдвол заавал манайх руу оруулаарай л гэдгийг. Тий, Амигийн багт хамарж бол Амигийн Супермен болчихсон. Аа за за за. Одоо нэг Чанцагийн багт орвол Чанцагийн Супермен болох юм уу? А ер нь хойхгүй л дээ. Аа за. Намайг хаяад байгаа юм биш Йоо, тийм би байх. бүр Тийм байх. яг зүрхээр явах Намайг чинь. бүр яг- Амигийн супермен хിവэр байгаа. Аа хിവэр хിവэр багтаа орсон. За зүгээрээ би Бэтмен болж байгаа алуулна. Сайгүй алзарж ирээстэй танаас. За Харин тий, бэлнэ. сая явж илээ лээ. За. За. Вэ. В гинэ. Вэ. Вэ гогно супермен. За Вандан вагон варен вандуута варта вандуй. вават. Юу ч гэсэн. Ваюулсан. Боёосон. Хэцүү юм бэ? Ваюул. За жи. За. Вандан Вася гэж бас болно шүү дээ. вандан вася. Вогоон тус гэж болно. Вогоон тарин. Вар Вагонд Хоёр хүний нэр хэлээ Вариан. вогоонд оруулаад. ваучер. Ваучер тий ваучер вогоонд оруулаад. ваучер вавад гэх юм. Хулгайлаад л байгаа юм да тий баг. Ваучер вавад. Тэгээ Вавад. Вар. одоо энэ дээр чи үүл үг байхгүй шүү дээ. Үйл үг баг тий. Э Вай болов. Вака гэж. Вай чи юм сонирн байхаа. Йой, харин тийм энэ дэр чинь төгсөхгүй жөхгүй л юм байна л да. Яг нь хэдэн үг бол олж ирээд байна. Тийм байна тийм байна. За болж гин болжлээ шүү дээ тэгтээ бас. Вагонд вартай вандуу. Вариантай Ваучер. Ваучер. Баг бүх вэ үсгийг хэлсэн өгнүүдээ хэлээд. Ваучраар вавад гэж. Виски. А виски зү вино. Чи Вино. Зү. Виски вино. Одоо нь яаж уух уу уух уу үг хэлдэх вэ? Уучмарах юм. Вол болов. Вов. Вов. Висүү. Харин яах вэ? Вэгэр эхэлсэн гадаад уух гэдэг үг байт юм болов уу? Ерөөсөө яахгүй байна те. Ууж болохгүй хараа суугаад байгаа юм дээ тэр. Уух хэсэг дээр нь тэр одоо нөгөө ингэж мэн гэдэг ч юм уу нэг юм гар хөлөө хөдөлгөөл уучих юм биш. Виси. Виси. Висё. Оо, болоо. Висё. Болоо юм шүү. Дуус. Висё. Тий. За, Висё за, ингээл болоо. Төлөө. Болж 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 Төлөө. төлөө өчжээ. Зэ, болж ийн болж ийн. Ямар ч уучлаа те. За. Болно болно. Зэ За баярлаа. холбогдсон баярлаа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Ажлын амжилт хүсье. За. Вандан валятай варта варта вогоон тогтны воволцоо гинэ. Варта вогоон тахт яах вэ? Виски, вино, валя вогоонд вовлдор вовлдор. За. Ванган ванчик вася вогоонд виног вараар вавав гинэ. Юу гэсэн ч үг. Вараар нь уугаад байгаа юм биш үү дээ. За дараагийн сонсогч. Байна уу? Арай минь Сайн байна уу? сайн байна уу? За очоо хэлээрэй. Бүг юм байна гэж. Бүгийн минь. Бүгийн мэн. За бүгийн минь радиогийн унтраас нүү жоохон сонсдоод тах шүүхийн цаана. Унтраас Спикер ярьж байна хөө? тий одоо болчихлоо. Аа за. За чанцаагийн багт орсон. Бэлнэ үү? Бэлэн бэлээ. За. Э. Э. Эгээр хэлсэн өгүүлбэр юм байна. Энэ Э э гэсэн үү те. Тий э. эги За эрдэнэ. За. Эрдэнэ энд. эмдэ Эрдэнэ энд те. энтэ Эрдэнэ эрдэнэ энд энд эм оо гэвэл яах. Эрдэнэ энд эм үү гэж юу? Хоёлаа тав. Оо оо гэдэг уу өсгөр орлоо. Аа Оо тийш үү те. Аа, тийш дээ. Энд эм эгээр хэлсэн ууж болох юм чи үлээ. эрдэнэ энд эм Э идэв. эдэв гэхээр нэг сонир. И. Эмээ ээж ээжтэй ээжийн а инхри их болттой ямар Таа өсгөр гэсэн үний нэрлээ бүгдээрээ гэж. их болттой энтэг энтэг рүү ирчилдэв. Юу гэсэн ч үгүй. Яаж энтэг рүү явах юм бэ? Яаж явах вэ? Эгэр хэлсэн. Ирчилдээд явах юм. Эгэр хэлсэн явах тэ Гэхдээ нэг залууг нэг хүүхнийг биш ээ нэг залуу нэг хүүхнийг эргүүлчихээч тээ. Аа, ээгийн ээж орж ирэх юм. Ээжийг хай. Э энх энхэ а энх чимгийг Хоёр үг хэлээд эргүүлв. Инх чимгийг ээ Ээцгийгээр гэж мэгээд. А ээзгийгээр ээтэй өөр ямар үг ажиллах вэ? Ээзгийгээр ээлдээ эргүүлчлээ. Ээзгийн ээдмээр эргүүлв. А болж байгаа юм шүү. Ээдмээр Яг нь одоо наад чи өөр ээзгийн ээдмээр эргүүлэх гэдэг чи өөрөө тэгээ эргүүлчлээ гэвэл болно шүү дээ. ядаж нэг юм хоол унд уях хэрэгтэй юм шүү. За хоол илдэг үйл. Ээр энтэг киногаар эргүүлэх юм уу? К ордчих тий. Тий. Юугаар эргүүлмээр юм бэ тэр хүмүүс ч удаа. Энэ итгэг эрдэнээр тэгвэл. А болж штэ. Болж байна уу? РК Э-гийг энтгэг эрдэнээр эргүүлв. Оо. Болж байна. За Манай хүн санаа оноо байна өөр. РК эмчтэй эвгүй юу эвгүй им дахиад им болчихоо. Эвгүй юм. За болж штэ. Эвгүй эм Эвгүй им Эргүүлэх үү? яг эвгүй имээр эмчлүүлв. Эргүү эмээр эргүүлв. Аа Эвгүй имээр эвгүй эвгүй эмээр эмчлүүлв гинэ. Аа юм чи би гай шүү дээ. Уу гайгүй болчих юм шиг ачаар. Аа. Ямар гэхдээ эвгүй эм нь ч өвдөө те. тийм. Аа. За яг яг болж байна. Болчлаа шүү дээ. Тундаагүй. За баярлалаа арай сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Баярлалаа. Энэ бүр төгс өгүүлбэр орж ирсэн байна. Эрдэнэ эгчтэйгээ ээжигээ эмнэлэгт эргүү гин. Хүү. Болж штэ. Инхээ эгээдээ энүүхэндээ эрхлүүлж эргүүтв гинэ. Овоо энтэйгээ явж ирсэн эргүүтчлээ. Инхээ эрүүлээрээ эрчлээсгүй ирээн эмжээр эмхэрдэв гэж штэ. Өө манхаж лаг болцсон юм байна штэ. Инхээ ээжигээ эмнэлэгт эргүү. Гол нь 5 үгнээс дээш байх ёстой шүү мөнхөө. За дараагийн сонсогч. Байна уу? Алло. Байна. Орой минь Орой минь. хий холбогдсон бай. Анх удаа холбогдчихээд Оо, за. бикүү. Аа, бэлгүүн бикүү гэ. Бэлхүү. Бэко ай. За. Үшээ би нэг бэлгүүнийг хайгаад байсан дороод иж юм шүү дээ. Тэглээ тэглээ. Аа. За Ахаа бэко. гинэ. Анх удаа холбогд. Тийм байна. Ахаа. За өгүүлбэр зохиоход бэлнэ үү? Билээ. Юу шөхөө? Спикерээр ярьж байна уу? Өөхөө спикерээр биш. Зүгээр ярьж байна. Хөгжмөн онтраач зүгээр ярьж байна. За За за. Иш. иш гинэ. Ишээ. Аха шарва шар шараа А би одоо зохиож явуулах Тэг. вэ? Болж болно болно болно. байвал зохиож байгаарай. Ишээр эхэлсэн. Шагтар Аха. шагтар шивга Тэр шиг үү? а ширээ Шивга шивгаага ширээ яг уу ширээг. шүрээ шагтар шүрээ шагтар Аха. Шүрээ шагдар. шүрээ шагтар шүр шүхрээр За шүрээ шар. шивга Шидэв. шүхрээр шивга Шидэв. яа Шүрээ Шидэв, шагдар аа. хоёр шүхрэн дээр шивгаа тавьсан шидэд байгаа юм байна ш тэ. Тий. харин За тэгсэн за ам ихч. Гэхдээ үсгэн дут үгэн дутчихлаа тий. Шүрээ шагдар Шивгаа шүрээ шүрээ шагтар аяг та байна тий. шүхрээр За тийм байна тийм байна. шидэв За Тийм ам байна, ихч тийм байна. зохиогоор. Харин тий. Шарва шар шар шараа шаварнаас шараа юугаар татах уу? Шалан. Шүхрээр а шаланкаар шүхрээр ч юм уу? Шаланкаар. Одоо шүх үхрээ ч одоо шүхрээр татах нь цаашаа. Үхрээ угаасаа шүхрээр татахгүй шүү. Үү юм. Шаланкаар шахгуурдаж шилбүүрээр оо А, тий. шилбүүр бас шилбүүрээр шахгуурдаж гарах гарах гэдэг байгаа байхгүй. шахуурдаж шахуу Шахуурдаж шахуул юм да. Одоо тэгээд тэгээ шахуурдаад гаргачлаа тий. тий Манай хүн дээрээс шивга шүхрээ шидэл би эндээс үхрээ шилбүрдэл гаргачлаа. За баярлаа. за за Ариг сайхан өнгөрүүлээрэй. за за ариг сайхан өнгөрүүлээрэй За. Шуудангаас шар шувуутай шүхрээр шагнуулав гэсэн байна. Оо ямар гоё. юм. Шагдар шар шувууг шүүрмэг шүүрснийг шавхуурдав. Шагдар шар шувууг шүүрмэг шүүрснийг шавхуурдваа. Энэ шар шувуу шүүрмэгийг нь шүүрсэн юм шүү. Тэгээ шавхуурдаад байгаа юм шүү шагдар. Ширнэн ширмэн шангаар шүүрээр шавар шигшв. Ширмэн ширмэн ширнэн ширмэн шангаар шүүрээр шавар шигшв. Энэ үсгээр эхлэхээр жоохон эвгүй өгүүлбэрүүдээс зохиогдоод байгаа юм тий. За зур дулаатай заяатай зам зур завраг нү. Шалдан шинэ ширээ. Йоо, за дараагийн сонсогч. Байна уу? алло Байна орой минь хий холбогдсон бэ? Дэлгэр. Хин гэсэн бэ? Дэлгэр. Дэлгэр өөртөө хочоогоорой. За шовгор. Шовгор. За. За шугар спикер дээр нүж хэвч эсвэл яриан жоохон цаан сонсогдож байна. За одоо зүгээр юм. Одоо зүгээр болсон бохоо. За бэлнэ үү? Бэлэн байна. За юу? Юу. Юу үсэг юм уу? Юу гинэ? Тий, тий, юу? Юмжир. Юу юугүй. Юу юугүй. Юмжир юмжир дулам. Юу юугүй юмжир дулам. Юу юугүй. Юу лүүртэй. Юу лүүртэй. Юуга. Юуга. Яа ороод ирлээ. Яа гинэ. Яа гар авцсан цааш. Гар авцсан. Яа угаад гар авцсан. Яага үлдээгээ гараа авчиж байгаа юм уу? Энэ яага аваа гарах байсан юм да. Юу юмжир юу лүүртэй яагаад юу юу Яа орж ирээд. Юу юуны чинь юмжир юу лүүрээ юу лүүрээ юу лүүр дөвл гэж төгсгөх хэрэгтэй. Юу лүүрээ юу лүүрдсэн юм аа. Яа яа дэ наа чи нэг л өстө болж өгдөг хорвоо юм а те. За амьдралчид танилцуулаад үргэлжлүүлье. Энгийн бүгдэд Мино посыг танилцуулъя. За пос төхөөрөмж хэрэглэгчид буюу хуваарь бизнес эрхлэгчдээ Мино посын эргэлтийн хөрөнгийн зээлийг санал болгож байгаа юм байна. Тэгэхээр та мэдээж Мино посын хэрэглэгч болохыг хүсвэл хамгийн сүүлийн үеийн дэвшилтэй технологиор суурилсан ухаалаг пос төхөөрөмжийг урьдчилгаагүй, хүүгүй, шимтгэлгүй өдөрт 15,000 төгрөг төлөөд авах боломжтой байх нэ. За Мино пос хамгийн өргөн сүлжээтэй учраас хөдөө орон нутагт маш олон хэрэглэгчтэй. Тэгээд хэрэглэгчийн тоон жил бүр нэмэгдсээр байгаа юм байна. За хөдөө орон нутгийн бизнес эрхлэгчдэд хамгийн сүүлийн үеийн ухаалаг пост төхөөрөмжийг таатай нөхцлөөр худалдан авах боломжийг санал болгож байгаа. За тэгээ бүх төрлийн зээлийн үйлчилгээг газар дээр нь түргэн шуурхай, барьцаагүй, шимтгэлгүй шийдвэрлэж олгодог. За тэгээ энэхүү орон нутгийн аяны хувьд бол 4 сарын 14-ээс 4 сарын 15-ны зүүн хараа. Одоо ерөөдөө бол яг үлдсэн байгаа гэхээр чинь 21-ээс гэхээр чинь тийм байна те. 20 21-нд Сэлэнг аймагт, за Эрдэнэт хотод болохоор 22 23-нд, Булган аймагт 24 25-нд, Хөвсгөл аймагт ингээд их мэтчлэн зохион байгуулах юм байна. За танд бараа материал эргэлтийн хөрөнгөөр нэмэгдүүлж орлого ашгаа өсгөхийн туслах эргэлтийн хөрөнгийн зээлийг санал болгож байгаа. За эргэлтийн хөрөнгөө санхүүжүүлэхэд зориулсан 100 сая хүртэлх зээлийг 36 сар хүртэлх хугацаатай сарын 3.5-аас 1.5% хүүтэйгээр олгож байгаа юм байна. За тэгээд зээлийг хүсэлт өгөх бол баннер дээр байгаа QR кодыг нь уншуулад хүсэлтээ өгчнө. За барьцаагүй, шимтгэлгүй, өсөн зээлнээсээ шимтгэл ерөөсөө авдаггүй юм билээ. Шуурхаа давтан зээл авах бүрт нь хугацаа нь уртсан явчихна. Анхлан зээлдэгчд болохоор нэг 12 сар, 18 сараар зээл гардаг бол зээл авах тусам хугацаа нь уртсаад 36 сар болох боломжтой. За дээр нэмэгдээд авах болгонд нь зээлийн хүү буурдаг давуу талтай юм билээ. Сарын 1.5 хүртэлх хүүтэй болох бүрэн боломжтой. А гэтээ Минопосын төхөөрөмжтэй байх за эсвэл шинэ хэрэглэгч болж иж эргэлтийн хөрөнгийн зээл авах эрх нь үүсдэг юм байлээ шүү. Яг оноо холбогдох утасны дугаар 1811 22 1811 22 24 7 цагаар уншуулах юм билээ. 24 7 ажиллана л гэсэн үг тийм ээ. Баярлалаа хамтран ажилласан энгийн бүгдэд Мино бос байлаа. Баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна байна. За. Орой минь. Орой минь дээ. За хүн цагаан уу? Хүн цагаан. Тийм байна. За амиг чимэгт орсон бэлэн үү? Аа бэлэн. За ил. Ил үсэг өгсөөхаа. Аа. За. Лувсан лууван. Лувсан луугаа луувангаар ла луувантаа лавшаагаар лууван лавшаан ламтгнуул. Ла лууван лавшаан ла луувантай лавшаа. Луувантай лавшаан. Аха. Яах вэ хаа? Эдгээр чинь лу лук луки лук лук Зургмыг лук луки ба. Буугун цаг мань чик чик. Тэрний өмнө юу гэж хэлсэн байлаа? Лаагаа лук лук хийж гიშгэл болсон шүү дээ. Лаа лук лук гэдэг юм. Тэгээ та нэг үг оруулах гэсэн чинь орж өгдөг. Лавин л гэж хэлэх бах та. Лавшаан. Луувантай лавшаа. Луувантай лавшаага. Аха. Лаазанд. Лаазанд бас хийх юм уу? Лаазанд. Лаазанд лавив. Дэгэр дүр болчихсон. Луувантай лавшаага лаазанд. Нөгөө хүний нэр юу? Урд нь бас байгаа юм. Лувсан хин хоёр үлээ хаа? Лувсан аа. Нэг нь ахаад нэг илээр хийсэн. Ба их. Лувсан лууя лууяатай, луувантай лавшааг лаазанд лаазлаад л яваа. Лаазлаад. Тэгээ лаазлаад яах юм? Лаазлан лавцаа аха идцэн. За. Хөөр аргалах. За боллоо шүү дээ бас. Идчихлээ. За баярлалаа хаа. За. За. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Аа. Орой минь хин холбогдсон бэ? Аа, хочоо хэлэх үү? Зөв зөв. Аа, хаврын төмс. Сар хаврын төмс. Хаврын төмс. Хаврын төмс. Мм. Сарны төмс гэж сонсоод. Ямар холын төмс ээ гэж бодчихлаа. За, Чанцаагийн багт орсон. Бэлнэ. За, бэлээ. Үү. Үү. Аа? Үү гинэ үнэг гэхэд ордог үү. Үнэг үүрээр үхрийг За. үлэмж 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 үнэг үүрээр үхрийг үнсээд өхүүлчих үү? Ямар хэцүү юм бэ? Үнсэн өхүүлв. Үнсэн өхүүлв. Үхтэл үнсэн. Үнэг үүрээр үхрийг үхтэл үнсв. Пэ үхтэл үнсэн гэж цусыг ороо идэж байгаа биш үү дээ баг. Вампир вампир үнэг байхгүй. Харин тийм шүү. Үүрээ үржээг үүрээр үхтэл үнсв байж болно шүү тэгвэл. Хүн болгоч л доо. Ямар амар юм бэ хүнээ алаа. Үүрээ үржинг үүрээр үхтэл үнсв. За. Үхүүлээ хүү амны хэрэг рүү орчоод нэг үхэр үхүүллээ хүү үхүүллээ. Үхэртэй үхүүлвэр нэг чинь нөгөө нэг жоохон хил зүг маягаар идэж байгаа. Аа. Тэг яг шууд үнсч үхүүлэхгүй л дээ манай хүн өөр аргаар л юм сум мум те нулимж мөлмөж юм уу те тэг өөр байдлаар л үхүүлэх байх. За надад ч одоо тэгээ үржээ үржээ үүргэвчээ үүрээд үйлдвэрлүү үйлдвэрлүү үүрээр үйлдвэрлүү үүрээр үсрүү гэж. Арга үсрэх юм шүү нэрээ. Йоо түрүүнээс хойш үсрүү. Үсрүү явж болохгүй юм ч дэ үсрээ да ядаж. Үсрээд үйлдвэрлүүг очиж байгаа байхгүй. Болж юм болж байна. За холбогдсон баярлалаа хаврын төмс. Баярлалаа. За баярлалаа. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Байна. Оройн Ялбогдсон бэ? Сарны санаат. Сарны санаат сая сарны төмс орж ирсэн шүү дээ. Одоо санаат нь орж ирлээ араас нь. За бэл нөө сарны санаат. Бэлээ. За я. Я. За я дээр хэлээрэй. Я. Аа. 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 Янжмаа яргуур ядмаатай. Аа, янаг янжмаа. Янаг янжмаа тий яргуур ядмаатай. Яргуур ядмаатай ялцв. Яралцва. Яралцв. Яралцв. Явуу гэж болоо эцтэй. Тийм шүү дээ. Явчихж байгаа шүү. Ярилцав. Оо болж. Аа за. Болж ёстой гоё юм бол. Дараагийнх. За их чи. Гоё болж. Дахиад зохио зохио. Яг байж үл хэлээрэй. Хэлээд болно шүү. А яагаад хэлэх юм уу? Тий зөвхөн яагаад хэлнэ. Аа. Аа. Яа. Ямпел ятуу. Янтал ятуу. Аа ятуу. Ятуу. Ятууны ясыг ятуу ятууны ясыг яартлан яартлан яргалцва. Ярилцлав янзлав. Ятууны ясыг янзлав. Тийм гэд болох юм байна. Тийм байна, тийм байна. Яг чи бас хөөхөн үйл зөндөө идэв юм биш. Тийм байна, тийм байна. Болж ба. Манай юу жоохон эвгүй дээ. Яргалч наатах чи болохгүй. Аллаа хичээл гээд байгаа ерөөсөө. Түрүү манайхаас өхүүрчээдсэн шүү дээ. Тийм энд зүгээр яргалаа л даа. Тийм байна. Яа чи харимжтай авгүй байна. Б ирээсэй гэж бодсон. Б ирээсэй гэж бодсон. Б гэлгүй. Б ер нь ховор ховор. За баярлалаа. Гоё юм гэдэг чинь. За баярлалаа. Арай сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. За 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 за. Өнөөдөр холбогдож хамттай байсан өгүүлбэр зохиосон бүх сонсогчдод баярлалаа. Энэ төргийн нэвтрүүлгийг өндөрлөе. Студид хөтлөгч Ханцаа амын найруулагчаар Борхуугийн Чинбатнаар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар та Япон чанарыг найдвартай баталгаатай аль биесны газраас наваарай. Брэдж Моторс товт тог тухын дээд Токио амиртер заатар мөнгийн бүгдэд мино бас байлаа. Үргэлжлүүлэн та бүхэн маань шар шүүн нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн сонсороо түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.